нэгэн үйлдвэр 2 цэгтэй. 1-р цэг болохоор бүтээгдэхүүний 3%-ийг, 2-р цэг болохоор бүтээгдэхүүн 2% гологдол гаргадаг гинэ. Хийсэн бүтээгдэхүүний 2% гологдол. 1-р цэг нь болохоор 2-р цэгээс нэг ч хугацаанд 2 дахин их бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гинэ. 1-р цэг маань 2-р цэгээс 2 дахин их, одоо 2-р цэг X бүтээгдэхүүн хийж байхад 1-р нь 2X бүтээгдэхүүн хийж байгаа юм шиг. Бод үйлдвэрээс гарч буй бүтээгдэхүүн гологдолтой байх магадлалыг олоо гэж. За тэгэхээр бүгдээрээ эхлээд манай бүтээгдэхүүн маань 1-дээрээ сонгогдсон гэж байна шүү дээ. 1-дээрээ сонгогдсон чинь нийт бүтээгдэхүүн маань 3 хэсэг. 3 хэсгийн 2 хэсэг 1-дээрээ гарчиж. За 1-дөр үйлдвэрлэлээ. Гэтэл 1-дээрээс гологдол гарах магадлал нь 100-ны 3. Эсвэл манай бүтээгдэхүүн маань 2-дугаар үйлдвэрх ажил шүү. Тэгэхээр 3X дотор 2-дугаар байх магадлал нь X ширхэг. Тэгээ энэ гологдол байх магадлал нь 2 гэсэн үг. За тэг ингээ хураагдахаар 3-ны 2-ыг өрчих нь 100-ны 3, нэмэх нь 3-ны 1-ийг өрчих нь 100-ны 2. Тэгэхээр энэ маань 300-ыг 6 дээр 2-ыг нэмлээ. За 4 дугаар чи бүгд. Тэгэхээр энд 2 304 туахаар болохоор хэд вэ хэр чинь 75. Тэгэхээр нийт магадлал нь 75-ны 2 ахнаа. За 72 координатын төв дээр ихтэй 3 ба 2 айцтай 2 дугуй зорьсон байна. За 2 болон 3 айцтай. За 2 айцтай дугуй. За нөгөөх маань болохоор энэ 2 энэ 3. За 3 айцтай дугуй зоржээ. За жамраа зорч та. За дурын цэгийг том тойрогтроос ингээл авсан юм байна шүү дээ. Тэгэхээр тэр нь энэ хүү 2 тойргийн дунд буюу цагирга дээр байх магадлалыг нь олно гэж байна. Бол манай авсан цэг маань энэ цагирга дотор байх магадлалыг бол. За тэгэхээр энэ бол геометри магадлал. Нийт боломж нь бүгдээрээ том тойргоос авах юм байна. Том тойргийн талбай гэсэн үг. P хүчин 3-ын квадрат. Гэсэн тэр нь цагирга дотор байх магадлал гэж юу гэсэн үг вэ гэхээр энэ цагиргын талбай гэсэн үг. Цагиргын талбайг бол P хүчин том R квадратаас жижигхэн P хүчин 2 айцтай тавихын талбай гэсэн үг чинь. Тэгэхээр P-нүүд нь устдаад 9-өөс 4-ээс гар 5, 2 дор нь 9-гээр магадлал нь 9-ний 5. За ийм цэгдвэртэй квадрат дотроос за бүгдээрээ квадратаа зурнаа. 0 1 1 0 гэхээр дандаа 1 урттай. Тэгэхээр би нэгийг томор авч 0 0 0 1 1 0 1 гэсэн оройнтой энэ квадрат дотроос бүгд ингээд сансруур ханаас ч юм их цэг авна. Тэгэхээр нийт боломж нь энэ квадратын талбай гэсэн үг. Тэгсэн тэр сонгосон цэг нь ийм байх. Өөрөвл y нь x квадратаас бага гэнэ. Тэгэхээр x квадратыг парабол зуръя. За параболын оройн цэг маань 0 гэхэд 0 юм байна. Энд яг нэгийг орлуулахаар их юм шин. Хасах нэгийг тавихаар хасах нэг буюу манай параболын тэгштгэл маань морин маань ийм хэлбэртэй. Тэгсэн чинь эндээс бага. За тэгэхээр энэс бага байна гэж чинь параболын гадна тал хэсэг гэсэн. За тэгэхээр бүгдээрээ энэ квадратроос нэг цэг авсан чинь тэр нь энэ ягаан хөвгтэй дотор байх магадлалыг олгосон. Тэгэхээр манай нийт боломж нь юу юм гэсэн чинь нэг талтай квадрат нэгийг хүч нэг. Тухайн боломж нь ягаан дотор байх магадлалыг яханы бүтээн интегралаас бодохоос аргагүй x нь 0-ээс 1 хүртэл дээр орж байгаа нь юу гэсэн чинь x-ийн квадрат доор орж байгаа нь тэг. Эндээс x квадратаас интеграл авахаар x-ийн кубик байх нь 3 хэл нь 0-аас 1 хүртэл. Тэгээ хуваарьтаар 1. За нэгийг давхар чинь 3-ны 1 0-ыг тавилаа. Нэг туахаар манай магадлал нь 3-ны 1 байна. За да 2 шог орхиход тусна нөхний нийлбэр нь тэгш байсан гэж. За хоёулаа анхны тоо байх магадлал бол. За тусна нөхний нийлбэр нь тэгш. Тэгэхээр одоо юу гэхээр 2 шог ингээд 1-р шог 2-р шог 2-ын тоог нэмэхэд тусна нийлбэр нь тэгш гарна гэдэг чи юу гэсэн үг гэхээр эсвэл хоёулаа тэгш биш таарлаа. Эсвэл хоёулаа сондгоо биш таарлаа. За хоёулаа тэгш байх боломж нь болохоор
юу гэхээр шооч нь 1 2 3 4 5 6 шүү дээ. Тэгэхээр тэгш нь сондгоо нь болохоор энэ 3. За тэгэхээр энд эхний шамаа сондгоох нь 3 янз, дараагийн шамаа сондгоох нь 3 янз. За дараа нь эхний тэгш байх нь шүү. Дараа нь эхний шамаа тэгш сондгоох тэгш байх нь 3 янз, нөгөөх нь тэгш байх нь 3 янз. Тэгэхээр хоёулаа тэгш байх 9 янз, хоёулаа сондгоох 9 янз. Тэгэхээр нийт стересийг нэмэхээр ер нь тэгш байх нь 18 янз юм шүү дээ. Гэтэл тэр дотроос хоёулаа анхны тав байх. За хоёулаа сондгоо байх гэх чинь манай анхны тав 1 3 5 гэсэн 3 сондгоо тав. За энэ алийг ч авсан анхны тав. Бол нэгийг 3-таа авсан, нэгийг 5-таа авсан, нэгийг 1-тэй авсан гэдэг энийг алийг ч авсан бүгд сондгоо тав учраас тэгш сондгоо байх эхний шаа 3 янз, дараагийн шаа 3 янз, нийлээд 9 янз. Бүгдээрээ нийлбэр нь тэгш гарна. За дараа нь тэгш сондгоо тэгш байх дээр 1 2 4. За тэгэхээр би хоёулаа анхны тав байх гэсэн чинь 4-ийг бол хасчих 4 анхны тав биш. За 1 бас анхны тав биш. Хоёулаа анхны тав гэсэн. Тэгэхээр ерөөсөө 2-ыг өөр алиндаа ч авсан нэг нь хоёулаа нэг анхны тав байхгүй юм чинь тэгш тав авч чадахгүй юм байна. Тэгэхээр 18 дээр 9 сондгоо л. Тэгэхээр магадлал нь 2-ны 1 гарах нь нэ. 2 шоо хоёулын гэх нийлбэр тэгшгээд тэгсэн тоог авчихсан шүү дээ тий. Тэгэхээр тэгш гэж би энэ дотроос л энд би яг дутуу хийчихсэн анзаарлаа. Хоёулаа тэгшгээр чинь заавал энэ чинь ижлэгэн тоо авчлаа шүү дээ. Өөрийг нь өөртөө авахгүй ч гэсэн. Тэгэхээр юг өөрийг нь өөртөө намжуулна шүү дээ. Тэгэхээр би 2-ыг 2-таа авчлаа шүү. Энэ маань хоёулаа анхны тоо шүү дээ. Харин 4-ийг 4-таа авчлахгүй тий. За тэгэхээр энэ боломжийг яг хаях гэжсэн биш үү? Энд нийшхэг. Тэгэхээр манайх магадлал нь 18-ны 10 буюу хураагаад дээр нь 5 доор нь 9. За юу сайн ойлгосон биз? Тусна бүхний хэлбэр тэгшхэр хоёлаа тэгш хоёлаа сандаа тэр хоёр тоо нь хоёулаа анхны тоо. Тийм учраас би энэ ч 1-ийг 4-тээ авчлахгүй, 2-ыг 4-тээ авчлахгүй. Ядвал 1 анхны тоо биш, 4 анхны тоо биш. Тэгэхээр одоо надаа өөрийг нь өөртөө авах сонголт болсон тийм учраас стэрээ 1-ийг нэмсэн. За 75. За Z комплекс W комплекс 2 өгцсөн 3 Z-ээс хан энэ тооны хосмог тоо бол гэсэн үг. За тэгэхээр 3-ыг үржих нь Z гэхээр нэг дээр нэмэх нь I хасах нь W маань энэ. За хаалтаа задлахаар 3 дээр нэмэх нь 3I хасах нь 2 нэмэх нь 5I. За тэгвэл 3-аас 2-аас харныг энэ нэрийг нэмэхээр 8I. Энэ комплекс тооны хосмог тоо гэдэг маань хуурмаг хэсгийн тоо маань эсрэг бүрдэх хэвээр тий. Тэгэхээр 1-ээс хасах нь 8I хосмог тоо. За 76. Энэ илэрхийлэх хялбарчлал гэнэ. За энэ ч юм уу энэ 7 тамгаар энэ үргэлжлэхээр чинь А-гаас нь би А дээр нэмэх нь Б гэхээр 1-ийн квадратаас нь язуудаг 3I-ийн квадрат. За нэмэх нь энийг үржүүлэхээр I нэмэх нь 3I квадрат. Тэгэхээр 1-ээс нь язуудаг 3-ын квадрат чинь 3I квадрат маань хасах 1. Нэмэх нь I нэмэх нь 3-ыг чинь I квадрат маань хасах 1. Тэгэхээр эндээс хасахын нэмэх боллоо. Нэмэх нь I хасах нь 3. Нэр устдаад 1 дээр нэмэх нь I болох нэ. За дараа нь чинь хараа би бас яг алдсан. Энэ 1-ээс ханаа 1 дээр нэмэх нь А гэж манайх чи язуудар 2 байна шүү дээ. Яа 3-ыг тавьчихва тий. Язуудар 2 тэгэхээр энэ маань 2 болоод за тэгэхээр энэ 2 болохоор хураагдахгүй шүү дээ. Нэмэх нь 2. Тэгэхээр манайх юу болох вэ гэсэн чинь 1 дээр 2 нэмээд 3, 3-ыг сар тийм чинь манайх хариу I гэдэг тоо гарах юм биш үү? За яг алдах гэж байгаа таараа олж хараад байна шүү. За 77. 2 дээр нэмэх нь 2I хасах нь 1 нэмэх нь I. 2-оос 1-ээс гар 1 болоод энэ нэрийг нэмэхээр 3I. За ингээл бүртгэж байна. За 78. Z маань 1 дээр нэмэх нь I бол Z комплекстны аргументыг бол. Энэ аргумент гэдэг нь юу болж байгаа бэ гэсэн чинь за би комплекстойгоо тэмдэглэе. Z бол x-тэй нэмэх нь I хэрэг шүү дээ. Тэгэхээр манай 1 дээр нэмэх нь I хүрчих 1 буюу 1 байхад 1 гэсэн. X нь 1 байхад 1 байдаг. Энд байгаа комплекс
аргумент маань юу хэлэх вэ гэхээр энэ комплекс тооны x нэлээ эргэжлэлт үүсгэж байгаа энэ өнцөг. За тэгэхээр манайх чинь нэг юм чинь 45 градус үүсгэн харагдчихээн тий. Тэгэхээр манай комплекс тооны аргумент нь хэд вэ гэхээр би 45 градус буюу 4-ний π гэж авах нэ. За 79 нь энэ илэрхийлийг хэлбэрчлэж байна. За I маань I-ийн нэг зэрэгт I-ийн квадрат нас нь гэдэг. I-ийн куб нь гэхэд дахиад I үүсгэхээр энэ I-ийн 4 зэрэгтэр I үүсгэхээр хасах I-ийн квадрат. I квадрат чинь хасах юм чинь нэмэх нь болж байна. Тэгэл дахиад ихнээс эхлэдэг. Тэгэхээр энэ I-ийн 21 гэдэг маань юу гэхээр 21 чинь 4 тухайд 1 үлдвэл энэ 4 тухайд 2 үлдвэл бол хасах нэг 4 тухайд 3 үлдвэл бол энэ 4 тухайд бол нэг гарна. Гэтэл манай 2021 чинь 4 тухайд 1 үлдэх юм биш. Тэгэхээр бол I-ийн 20 үрчин I-1 энэ чинь 4 тухайддаг учраас манай хариу нь 1 гарна. Тэгэхээр I болж байна. За хасах I-ийн 45 зэрэг. 45 маа сондгоо тамжи хасах нарт гарчнаа. За 45 чинь 4 тухайд хэд үлдвэл гарах вэ? 1 үлдэл гарах. Тэгэхээр манай хасах I гарах нэ. За тэгэхээр энэс I-ийн 21 хасах нь 3-ыг үрчин хасах I-ийн 45 зэрэгт. I-ийн 21 чинь I хасах нь 3-ыг үрчин энэ маань хасах I л. Хасах нэмэх 3 I болоод хариу нь 4 I гарах нэ. За 80. За энэ тэгшгэлийг бодоо гэж. Тэгэхээр I-аас хасах нь 3Z хасахын нэмэх нь 3I нэмэх нь 3 тэнцүү 5. Эндээс хасах 3Z-ийг болохоор 5-аас 3-аас 2 болчихно. Энэ хэлэхээр 4 болоод хасах нь 4I. Тэгээ хасах 3 тухайгаар чи хасах 2-ыг багна 3 хасаасаа нэмэх 4-ийг багна 3I гэд ямарх нэ.